Milk Thistle гэсэн энэ хүү бэлтэмэл нь Carduus marianum гэх нөгөө олон талын үйлчлэгтэй бидүгт бодсон маань хамгийн өндөр тунгаар агуулсан өдөрт ганцхан удаа хэрэглэх боломжтой тохиромжтой хэлбэрээр үйлдвэрлэгдсэн. За хоол боловсруулах зам болон ходоод гэцийг цочроо хоргоо. За нэмэлтээр витамин B1, B6, за хүний биеийн хамгийн гол бодис солилцоог дэмжих цайрыг цогцтой тунгаар агуулснараа дээр дурдсан архаг өвчнүүдийн үед эмчилгээний болон урьдчилан сэргийлэх байдлаар хэрэглэхэд тохиромжтой юм бэлтгэл юм аа.